Ардчилсан залуучуудын холбооны ерөнхийлөгчид нэр дэвшигчдээс намзагтаа өрсөлдөх тал дээр ямар бодлого гарч байгааг Хөвсгөл аймгийн залуус асууж байна. Түүнчлэн сонгогчдын боловсролд анхаарч үр дүнтэй ажиллавал 2020 оны сонгуульд ялалт байгуулах боломжтой гишүүд төлөөлөгчд онцлоо. Ардчилсан залуучуудын холбооны ерөнхийлөгчид сонгуульд нэр дэвшигчид мөрийн хөтөлбөрөөр танилцуулгахдаа шодож байгаа. Энэ дагуу Хөвсгөл аймагт Сүхбаатарын Эрдэнэ бол нэр дэвшигч илтгэлээ тавилаа. Ардчилсан залуучуудын холбооны орон нутагт дахь гишүүдийг бодлогоор дэмжих ёстойг энд сануулж байна. Манай АЗХ-гийн эсрэг одоо намзХ гэж том ардын намын байгууллага байдаг залуучуудын. За та хэрвээ ерөнхийлөгчөөр сонгогдвол намзХ-гийн тэр том одоо ардын намын үүтэй одоо яаж өрсөлдөх вэ? Тэдний төвшөнд одоо очтор тийм өрсөлдөж чадах уу? Заавал ялахын тулд бид бүхэн өнөөдөр сонгогчдын боловсролыг одоо дээшлүүлж бидний сонгох эрх нь бол 5,000 төгрөг 5,000-ын нэгжээр үнэлэгдэхгүй маа. Бид бүхэн өөрсдийнхөө итгэл үнэмшлээр сонголтоо хийх ёстой юм аа. Ингэж ийж өнөөдрийн төр засаг гэдэг юм уу одоо Монгол улсын хөгжлөл явах юм аа. Монгол улс хизээ хөгжих юм бэ гэж сонгогчийн боловсролоо дээшлүүлсэн иргэн бүр өөрсдөө сонголтоо хийдэг болсон цагт Монгол улс хөгжнө. Өнөөдөр Монгол улсад эдийн засгийн чадвар ямар байна? Эрх зүйн чадамж ямар байна? Нийгмийн сэтгэлгээ ямар байна? Хүмүүсийн ёс суртахууны дороотлол ямар байна? Хүний хүмүүжил хүүхдийн өсч боловсрох орчин ямар байна? Эрүүл мэндийн орчин ямар байна? Экологийн орчин ямар байна? Боловсролын тогтолцоо ямар байна? Энэ бүх зүйлүүд дээр мэрэгжлийн залуучуудыг бид нар төлөвлөж байгаа. Хэрвээ арсан залуучдын холбооны ерөнхийлөгчөөр сонгогдсон тохиолдолд танган өнгөрсөнөөс хойш 7 хоногийн дотор нийгмийн арчлалд Монголын залуучууд буюу ардын намын залуучдын байгууллагын тэргүүнийг бодлогын халз мэтгэлцээнд би өргөх болно. Өнөөдөр залуу хүмүүс бид нар бас сонгогчийн тэр боловсрол гэдэг тэр зүйлийг бий болгох хэрэгтэй. Өөрсдийн үнэт зүйлс гэдэг тэр зүйлийг бас харах хэрэгтэй. Энүүн дээр бас миний өнөөдрийн ардсан залуучдын холбоонд нэрээ дэвшүүлж байгаагийн бас нэгэн шалтгаан ч гэсэн энэтэй холбоотой. Өнөөдөр улс төр гэдэг ойлголтыг залуучууд бид нэр явцууруулан ойлгож ямар нэгэн аргаар төрийн эрхийг авах, үүний тулд худлаа ярьж болно, хутган өмөлж болно, хор найруулж болно, хутга шааж болно. Ийм юм биш. Энэ одоо явцуурсан энэ ойлголтыг хэдүүлээ хамтдаа өөрчлөх хэрэгтэй. Нэр дэвшигчид орон нутгийн ардчилсан залуучуудын холбооны гишүүдтэй санал солилцсны дараа Хөвсгөл аймгийн ардчилсан залуучуудын холбооны тэргүүнийг сонгох санал хураалт болж улмаар Цингиний Түмэн баярыг сонголоо. За чаашд бол одоо юу гэдгийг Хөвсгөл аймгийнхаа ардсан намыг нам шиг нам болгохын төлөө намынхаа шинжлэлийг улам гүнзгийрүүлж одоо анхан шатанд хүрэхийн төлөө за мөн одоо залуучуудынхаа хүрийг тэлж залуучуудаа одоо хөгжүүлэхийн төлөө манай ардсан залуучдын холбоо ажилланаа. Сонгуулийн баг чуулга уулзалтын өмнө эрх чөлөөний төлөө тууштай тэмцэгч Хотгоодын Шадарван Чингүн Жавийн хөшөөнд хүндэтгэл үзүүлэх арга хэмжээг зохион байгууллаа.